Та халаасанд нэгч төрөхгүйгээр бүртээ маш олон зүйл авах боломжтой гэдэг мэдгүй байна. Мэдгүй. Мэдгүй шүү дээ. Боломжгүй шүү дээ баг. Боломжгүй байна. Яг л тийм боломж авахгүй. Боломжгүй гэдэг. Боломжгүй гэвэл байхгүй шүү дээ. Байхгүй байна. Байхгүй гэдэг өгөөч яаж. Мэдгүй мэрэг. Аа баяр. Та зөвхөн бараагаа шинж тэр гэртээ засвар хийх. Хоёр чимэлэл, хувцас, гэр ахуйн бараг зөвхөн намынгоос нэг төгрөгийн уурштал хийхгүйгээр авах боломжтой боллоо. Шинэ төлгүй, уурштал төлбөргүй, өргөтлийн хураамжгүй, лизингийн хөөгүй. 2014 оны 10 дугаар сарын 12-нд дуустал.